Саяхан нэг ийм кейс гарлаа л даа. Нэг ээж ирээд надад тэр хүүхдийнхээ түвшин ер нь хэр байна, яахаар байна гэхээр ингээд нэг 7 хоног суусан хүүхдийн ээж ирэхээр нь би тэгсэн. За, ер нь бол хүүхэд маань сууж сураагүй байна гэсэн чинь энэ үгийг зөвхөн өөрөөс чинь сонсож байна. Яагаад ийм үг хэлж байгаа? Манай хүүхэд чинь сууж чаддаг хүүхэд байхгүй гэж чинь. Тэгэхээр би за сууж сурна гэдгийг зүгээр сандал дээр суугаад 10 цаг зөв зүгээр суухыг сууж сурна гэдэггүй маа. Суусан нэг цаг байд юм уу, 30 минутын хугацаанд сандал дээрээ суугаад маш үр бүтээлтэйгээр өөрөө өөртөө тэр цагийг ашиглаад босохыг хэлж байгаа юм шүү. Одоо энэ үр бүтээлтэй суралцах гэдэг чинь үр бүтээлтэй суухаас эхэлж байгаа гэсэн үг. Тэгэхээр нөгөө анхаарал төвлөрөлтийг сайжруулах хэрэгтэй гэсэн үг. Анхаарал төвлөрөлтийг муутгаад байгаа нэг хэрэглэл бол яг үнэнийг хэлэхэд энэ одоо юу гэдгийг дэлгэцийн хамгаалал. Дээрээс нь хэт их нөгөө одоо хүүхдүүдээ бүр юу ч хэлээдгүй төрлийн. Одоо жишээлбэл би өнөөдөр энд орж ирээд аяга цай уучихсан бол уусан цайныхаа аягийг хураад сураагүй хүүхдүүд голчлон аягүй их зүгээр суудаг. Цагийг хэмнэх буюу цагийг зөв ашиглах боломж нь гарах тусмаа хүүхдүүд юу ашиглаж байгаа гэхээр зүгээр л нөгөө хий цаг өнгөрөөж байна. Одоо их хүүхдүүд яг үнэнийг хэлэхэд за янз бүрийн аргаар хуулаад ч юм уу, аппликейшн ашиглаад ч юм уу яаж хийж нэг шалгалтыг даваад дүнг авчаад байгаа байхгүй. Толгойнд байгаа мэдлэг нь аль ангийнхаа түвшинд явж байгааг нь харж байгаа. За, тэгэнгүүт 8 дугаар ангийн хүүхдийг жишээлбэл 5 дугаар ангийн түвшинтэй байна гэж ингээд гоочлохоос илүү 5 дугаар анги дээр үл ойлгогдсон юмнаас нь эхлээд нөхчих нь л аймар чухал. Яг хоцрогдол гээд ярихаасаа илүү нөгөө нэг цаг хугацаанд олж аваагүй мэдлэг гэж ярих гээд байгаа байхгүй юу. Ерөнхий боловсролын хичээл гэдэг бол яг хүний нөгөө амьдралдаа хэрэглэх хэрэглээний эхний түвшний суурь одоо нөгөө ухагдахуунуудыг ерөнхий боловсролын сургуульд өгöd байгаа шүү дээ. Яг нөгөө тухайн цаг хугацаанд тухайн насандаа авах ёстой мэдээллээ нөгөө цаг авч чадаагүйгээс болоод үүсэж байгаа үзэгдэл зүгээр хоцрогдол гэж хэлэгдээд байгаа байхгүй юу. Энээс аймар их айгаад байдаг хүмүүс. Одоо жишээлбэл бид нар ингээд ажил дээр гарангуут ямар ч ажил дээр гарсан ер нь юмыг бүр 100 мэддэггүй шүү дээ. А хүүхдүүдийн хувьд ч гэсэн яг нөгөө хийх гэлээр хийж чадахгүй байгаа хичээл гэдэг маань нөгөө толгойнд нь ингээд одоо ороог байгаа л мэдлэг болчихоод байгаа байхгүй юу. Ерөөсөө л юм гэдэг чинь өөрөө яг математикийн шинжлэх ухаан бол өөрөө зүгээр л ойлгох шинжлэх ухаан. Хүмүүс ингээд яг ярихаараа нэмж хасах шинжлэх ухаан гэж ойлгоод байдаг. Үгүй, ойлгох шинжлэх ухаан байхгүй. Ямар ч талаас нь ойлгоод тэрийг яг ингээд нөгөө нэг эвтэйхэн эцсийн дүндээ ийм байх хэрэгтэй байна гэдэг гаргалгааг нь гаргаж тавих шинжлэх ухаан байна байхгүй. Тэгээд ийм шинжлэх ухаан учраас яагаад тэр те мундаг одоо бизнесийн удирдлагын чиглэлийн, санхүүгийн чиглэлийн бүх одоо мэргэжлүүд дандаа математик суурьтай шалгалт авдаг юм бэ гэдэг шалтгаан л тэр байгаа. За, танай хүүхэд энэ ангиасаа ингээд хичээлээ жоохон дутуу ойлгоод эхэлсэн юм уу даа гэдэг мэдээллийг л өгөөд эхэлчихдэг байхгүй юу. Одоо ханаар төсөөлөх юм бол ингээд нэг юм онгойцон тоосгонуудыг ингээд хийж ингээд доороос нь шаваад эхлэнгүүт тэр нөгөө онгойцон байсан тоосгон дээр өргөдөх байсан тоосгон дараагийн түвшиндээ өргөдөөд эхэлдэг гэсэн үг байхгүй юу. Яг яаж хүүхдээ одоо хоцрогдлыг арилгах уу гэдэг тал дээр нөгөө нэг аргаа олохгүй л яваад шиг байна миний харж байгаагаар. Тэгэхээр аргыг нь олуулахын тулд бид нар яаж ажиллах уу гэхээр мэргэжлийн байгууллага аягүй сайн судалж байгаа мэргэжлийн байгууллагатай хандахдаа яг одоо жишээлбэл манай хол зөвхөн математикаар бол математикаар байдаг шиг физик дээр ч гэсэн аль байгууллага нь аягүй мундаг байна ч гэх юм уу те хими дээр аль байгууллага нь мундаг байна, хэлэн дээр аль байгууллага мундаг байна гэдгийг судалж байгаад тэрэн дээр авчиад өгчхөд л ерөнхийдөө бол нөгөө олон жилийн хүүхдүүд ингээд төвшингийг ахиулаад хоцрогдлын нөхцөн газар байдаг бол яг нөгөө мэргэжлийнхээ амийг л хийгээд. Бид нар одоо ингээд хүүхдийн толгойд байгааг оношлоод байна гэхээр бас аймар жоохон эвгүйлтэй зүгээр дуртай хүн ирэнгүүт л танай хүүхд тийм байна, ийм байна гэж хэлээд байгаа дээр эцэг эхчүүд бас гайхдаг л байх л даа. А гэхдээ яг энэ маань юунаас гарч ирсэн гэхээр бидний 24 25 жилийн туршлага. Дээрээс нь ингээд гадаадын нэлээн олон улс хоорондын одоо нөгөө ингээд бүр ингээд судалгааны үндсэн дээр бий болчихсон энэний түвшинд бид нар ингээд судалж байгаа юм. Ээж аав бол хүүхдэд яах вэ гэхээр зүгээр л ярилцах хэрэгтэй. Миний хүүгийн юу нь болж байна, юу нь болохгүй байна, ямар хичээл дээр анхаармаар байна. Ээж нэг ийм юм сонслоо ч гэдэг юм уу. Энэ дээр очиж үзэх үү яах вэ? Их хүүхдүүд үгүй л гэдэг. Тэгээ хүүхдээ үнэхээр хүүхэд маань өөрөө оръё гэвэл ороод бүр би угаасаа энд бол явахгүй гэсэн хүүхдийг нэг жоохон сэдлийн төртөл байлгахгүй бол мэдлэгийг бол яах вэ, бид нар хэзээ ч олж уншаад ч гэсэн олоод аваад байдаг шүү дээ тий. А гэхдээ мэдлэг олохыг зориуд одоо нөгөө одоо хүүхдүүдийг тийм зорилготой болгоно гэдэг аймар чухал байдаг. Тухайн хүүхдээ эхлээд хичээл заах яах вэ гэхээр нөгөө ойлголцсон гэдэг аймар чухал байхгүй юу. Би хүүхдээ мэдрээд хүүхэд намайг мэдэрсэн цагт бид хоёр ойлголцож нэг нэгнийхээ амийг нэг нэгэндээ өгж авна гэхээс биш хаа хамаагүй дундаа ханатай хүмүүс хэзээ ч хоорондоо юм ойлголцохгүй. Миний бодлоор бид нар зүгээр харилцааны хэлбэр дээр хүртэл орж ирдэг шүү дээ. Ингээд өөдөөсөө хараад сууж байгаа хүмүүс нэг л ингээд нэг юм жийрхүү ингээд нэг л нэг нэг үл ойлголттой байгаад байгаа үед бол хэзээ ч юм ойлголцож тэр хүнтэй нэг дотно яриа үүсдэггүй шүү дээ. А ихэнхдээ хоцрогдол үүссэн хүүхдүүд яадаг вэ гэхээр өөртөө жоохон нөгөө хичээл тавьдаг итгэлгүй яваад байдаг. Тэгэхээр итгэлгүй байгаа хүүхдийг итгэлтэй болгож идэвхжүүлсэний дараагаар хичээлийг зааж ойлгуулна гэхээс биш ямар ч тийм өнцөггүй байгаа хүүхдэд хичээл ойлгуулна гэдэг бол бас хэцүү. Хүүхэд нөгөө зорилготой болохын тулд тухайн юмныхаа талаар мэдээлэлтэй болж эхлэх хэрэгтэй. А бүр яг нэг юм хувьдаа нэг юм юугаа тодорхойлсон хүүхдүүд байдаг байхгүй. За, ирээдүйд би ийм мэргэжлээр явах гэсэн чинь яалчгүй нэг ядаргаатай математик нь орох юм байна л даа. Тэгэхээр би сурчлалт таах юм байна. Тэгэхээр би чаднаа. Би ороод ирсэн хүүхдүүд бол байдаг. А тэд нар бол яг нөгөө нэг зорилго нь математик биш ч гэсэн зорилгодоо хүрэх гүүрэнд нь математик ороод байхаар өөрөө эрхгүй орж ирээд сонирхол сурдаг. А эхний ерөөсөө манай дээр явдаг процесс чинь эхний 2-7 хоног хүүхдийг хичээлийг би хийх ёстой юм байна. Даалгаврыг заавал хийх ёстой юм байна. Энэ цагт эдийн юмыг амжуулахгүй бол би цаг хугацаагаа алдаад байдаг юм байна гэдэг ийм арга барилыг автал нь эхний 1-2-7 хоног бол явдаг юм. А тэгж байгаад явандаа энэ хичээлийг би ойлгохгүй бол надад юм үлдэхгүй маань гэдгийг мэдрэлтэл нь одоо орж эхэлдэг гэсэн үг. Ойлгочихсон юм гэдэг бол насан туршид үүрд үлдэнэ. Цээжилсэн юм бол маргааш нөгөөдөр юм яаж мартагдана. Тэгэхээр манайх одоо жишээлбэл нэг ч томьёо цээжлүүлэхгүйгээр хүрдийг хүртэл бага ангид зүгээр хүрдээ цээжлэх хүүхдийг нэмүүлээ суулгачихдаг байхгүй. Одоо 3 4 12 байдаг байхад 3 4 хэд вэ гэхэд мэдэхгүй бол 3 4 удаа нэмүүл суулгасаар байгаад хүн юм чинь мэдээж нэг нөгөө хэвшин штэ сүүлдээ ингээ орно. Тэгээ мэдээж хэрэг 9-ийг 8 удаа нэмж суухын оронд үржүүлээ сурсан нь өөрт нь хэрэгтэй учраас сүүлдээ толгойн сууж эхэлдэг. А ядаж утгыг ойлгочихсон хүүхэд дараа нь ямарваа нэг шалгалтан дээр орохдоо хүрдээ мартсан байлаа гэхэд нэмээд гаргаж байгаа. Бүх томьёоны гаргалгааг нь л ойлгуулчхаад гаргалгааг нь гаргуулад байхад хичээлээ ойлгож байгаа юм хэлэр байхгүй юу. Тэгэнгүүт зүгээр яг тэр хичээл дараа нь яг амьдрал дээр юунд хэрэглэгдээд байгаа гэдэг талаас нь дараа нь сэдэлжүүлж эхэлдэг байхгүй юу. Тэгэхээр бага ангийн суурь боловсрол дээр миний бодлоор бол эзэмшиж авах ёстой гол номер 1 юм юу юм гэхээр нэгдүгээрт суугаад хичээлээ хийж сурах ёстой. Хоёрдугаарт гэрийн даалгавар гэдэг юмыг заавал хийж сурах ёстой. А энэ маань нэг ёсондоо өөрөө өөртөө юмыг нөгөө өгөөжтэй цаг хугацаагаа ашиглаж сурах л үзэгдэл байгаа байхгүй юу. Дээрээс нь яг бага ангийн хөтөлбөрийн агуулга бол өөрөө зөв хүүхдийн сэтгэхүйг задалж явах ёстой хичээлүүд явж байдаг. Өгүүлбэртэй бол тэр чигээр юмыг ойлгох шинжлэх ухаан яваад байна гэсэн үг шүү дээ, тий. А тэгээд дунд руу оронгуут яг нөгөө тэр шинжлэх ухааны хичээлүүдийн суурь хичээлүүд нь ороод ингээд эхэлдэг. А гэтэл бага ангийн хүүхэд дээр ингээд нөгөө нэг юу гэдгийг сууж сураагүй ч гэдэг юм уу, хичээл номны даалгавар хийх ёстой гэдэг үзэгдлийг ойлгоогүй ирсэн хүүхдүүд бол тэгэл нөгөө суух арга барил аваагүй явж эхэлдэг. Тэгэхээр нөгөө хүмүүс энийг ингээд буруугаар ойлгоод байна. Жишээлбэл манай хүүхэд байнга л хичээл хийж байдаг. Танаа л хичээлийг хийсээр байгаад одоо юу яагаад бэ шүү. Ингээд хамаг цаг нь шөнө болтол ингээд явчхаад байна гэж аягүй ханддаг байхгүй зөвчөө. Тэгэхээр та яг тэр сууж байгаа цагийнх нь хэдэн минут яг миний хичээл дээр зарцуулагдсан гэдгийг бодоод бодохоорой. Бид нар хэзээ ч хүүхдэд даалгавар өгөхдөө 30 минут болон цагаас илүү даалгавар өгдөггүй. Дээрээс нь хүүхэд болгоны хурд өөр, түвшин өөр, үзэж байгаа сэдэв хүртэл өөр байдаг. Тэгэнгүүт ангид ирээд энэ хүүхэд цаг 30 минутын хугацаанд хэдийн хэмжээний юм гаргадаггүй. А гэртээ хариад 30 минутаас цагийн дотор ийм хэмжээний юм гаргачихна гэсэн хэмжээний юм авч явуулдаг байхгүй. Дээрээс нь ойлгоогүй хичээлийг огт өгдөггүй явуулдаг. За, тэгэхээр одоо ер нь бол яг хичээлийн шинэ жил эхлэх гээл нөгөө нэг жоохон ингээд орох дургүй байгаа хүүхдүүд маань ч гэдэг юм уу те. Ер нь мэдээж хэрэг хүн нөгөө юм чадахгүй юмнасаа зугтдагтай адилхан одоо хэдүүлээ зугтаж биш сөрөөд те, тэгээд төвшөнгөө тодорхойлуулаад тэртээ тэргүй энэ шийдэж болохгүй асуудал биш байна. Бид нар ч гэсэн ингээ ямарваа нэг юм хийж чадахгүй болвол тэр юмныхаа талаар ойлголтыг аваад мэдээллийг олж авчхаад ажлаа хийхээр болдогтой адилхан хүүхдүүдэд ч гэсэн ирээд сайхан төвшөнгөө тодорхойлуулаад ямар төвшөнд байна вэ гэдгээс нь хэдүүлээ зөвлөгөө авчхаад тэгээд энэний талаар ингээд хоёр талд яана гэж суух биш, хамтдаа ирээд нөгөө асуудлынхаа шийдлийг олж авъя л гэдэг талаас нь хэлэх гээд байгаа. А зөвхөн манай дээр ханд гэсэн утгатай биш, гадуур маш олон төрлийн маш олон одоо нөгөө төвшин ахиултын зөндөө байгууллагууд байгаа. Тэгэхээр өөрсдөө сайхан сонголтоо хийгээд эндээсээ яах нь өөрсдийнхөө одоо цаг хугацаа нөхөж аваарай. Магадгүй ингээд зөв шийдвэр гаргаад одоо энэ орж ирээд суралцж байгаа 3 сар байдаг юм уу, 6 сар байдаг юм хичээлийн нэг жилийн хугацаанд бид нар өмнө нь алдсан 4-5 жилийг нөхөж авах боломж байгаа шүү.